За өнөөдөр нэгэн дээврийнхэн шинэ жилээ хийж байгаа сурагтай. Очиж мэнчилгээ хөргөчөөд 100 татчаад ирж унтана. Ойрт урилга их байна шүү. Хамгийн түрүүнд хараанд байдаг хаанхын хинч бахархмаар ажилдаг хамгийн онцгой, хамгийн чадварлаг аймгийн засаг даргын тамгын газрын хамт олондоо. Орой бүрийг гэртээ биш өрөөндөө өнгөрөөдөг. Төсөв санхүүг зөрчилгүй болгох гэж хичээсээр ирсэн. Төрийн аудитын газрын хамт олондоо. Санаатай санамсаргүй алдаа бүрийг сайн гэгч нь ухаад гаргаад ирдэг санхүү нягтлангуудыг хашраасаар ирсэн. Санхүүгийн хяналт дотоод аудитын газрынхандаа тоо баримтыг ширхэг бүрээр тооцож танай хөөрийг нь тоолон зүтгэдэг тунч нарийн чамбай ажлыг хийсээр ирсэн статистикийн хэлцээ хамт олондоо. Хөрөнгөрийг тоолж дансалдаг, хүний өөрийнхөөр нь ялгаж бүртгэдэг орон нутгийн байгууллагуудын жасын нэрв, орон нутгийн өмчийн газрын хамт олондоо төсвийн мөнгөөр дөнгүүр юм хийчих гэ. Төр иргэн хоёрын санаа бодлыг тэнцвүүлэх гэж хууль журмын амийн сүнсийг барьж байдаг худалдан авах ажиллагааны газрын хамт олондоо. Танхим шилжилтийн эхний алхам, цаас хэмнэх эрхэм зорилготой төр иргэний эрхэм нандин холбоог ойртуулсан төрийн цахим үйлчилгээний хэлтсийн хамт олондоо цөөхөн юм шиг боловч цомхон бүтцтэй. Цаг хугацааны нандин мөчийг хамтдаа өдөж төрийн алтан аргамжааг үргэлжлүүлэн бой. Төр засгийн хүндтэй албыг залгуулсаар ирсэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хамт олондоо шинэ оны шинэ жилийн мэндийг өргөн дэвшүүлж 2020 ондоо аз жаргал амжилт бүтээлээр дүүрэн байхыг хүссэн өрөө. Танаа шинэ жил рүү явж байгаад замдаа халтарчлаа. Найзуудаараа мэнчилгээ хөргүүлсэн таалагдсан уу? Эрхэд гиндэж ярилцлага өгсөн хүмүүсийн царайг хардаа. Та битгий уурлаарай. Нэгэн дээврийн хамт олондоо шинэ оны шинэ жилийн баярын мэнд дэвшүүлье. За нэгэн дээврийн хамт олондоо шинэ он шинэ жилийн баярын мэнд хүргье. Нэгэн дээвэр дорын хамт олон та бүхэндээ шинэ он шинэ жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Нэгэн дээвэр доор хамт ажиллаж байгаа нийт хамт олондоо шинэ оны мэнд хүргэе. Нэгэн дээвэр дорын хамт олондоо шинэ оны баярын мэнд хүргэе. Нэгэн дээвэр дорын хамт олондоо шинэ жилийн мэнд хүргэе. Нэгэн дээвэр доор хамт үйл ажиллагаа явуулж байгаа та бүхэндээ шинэ он шинэ жилийн гал халуун мэндийг хүргье. Нэгэн дээвэр доорх хамт олондоо бүгдд нь шинэ жилийн баярын мэнд хүргье. Нэгэн дээвэр дорын хамт олондоо шинэ оны баярын мэндийг хүргье. Нэгэн дээвэр дорын хамт олондоо шинэ оны мэнд хүргэе. За нэгэн дээвэр дорын байгаа хамт ажиллаж байгаа хамт олондоо шинэ он шинэ жилийн мэнд хүргье. Нэгэн дээвэр доор хамт ажиллаж байгаа нийт хамт олондоо шинэ жилийн баярын мэнд хүргэе. Нэгэн дээврийн хамт олондоо шинэ оны мэнд хүргэе. Нэгэн дээврийн хамт олондоо шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Нэгэн дээврийн хамт олондоо шинэ жилийн баярын мэнд хүргье. Нэгэн дээвэр дорын хамт олондоо шинэ жилийн мэнд хүргье. Нэгэн дээвэр доорынхаа хамт олон та бүхэндээ шинэ оны баярын мэндийг хүргье. Нэгэн дээвэр дорын хамт олондоо шинэ жилийн мэнд хүргье. Нэгэн дээвэр доор хамт ажиллаж байгаа нийт албан хаагчдаа шинэ оны мэнд хүргье. Нэгэн дээвэр доорын хамт олондоо шинэ жилийн мэнд хүргье. Нэгэн дээвэр доорын хамт олондоо шинэ жилийн мэнд хүргье. За нэгэн дээврийн хамт олондоо шинэ жилийн баярын мэнд хүргье. Сайхан баярлалаарай. Нэгэн дээвэр доорын хамт олондоо шинэ жилийн мэнд хүргье. За та бүхэндээ баярын мэндийг дахин хүргэе 2020. Яри, ярья.